За би дарганд ирдэг зөвлөлийн гишүүн энэ хуулийг санаачлагчдын тоонд ороогүй. Зориуд. За яагаад вэ гэвэл сошиал одоо нийгмийн энэ хэрэглээ бид нар бас зүг чигээ олоогүй байгаа. Тэгээд энэ хуулийн өмнө бид нар юу хийх ёстой вэ гэхээр няцаах эрхийн тухай хууль өөрөөр хэлвэл мэдээлэлд зөв зүйтэй ханддаг тал бүрийн байр суурийг сонсдог эрхцөө орчныг бүрдүүлсний дараа энэ хуулийн зохицуулалтыг оруулахгүй бол өнөөдөр их шиг энэ салхины аясаар дагаж хөдөлж байгаа энэ хэвлэл мэдээллийн байгууллагуудын энэ орчинд бол 30 мянган хүний гарын үсэг 70 мянган хүний гарын үсэг бол их амархан. За одоо жишээ нь ихэд юу гэдэг вэ? Дархуул аймаг үндсэн хуулиараа аймаг хот болно гэд манай Дархуул аймгийн 110 мянган хүн гарын үсэг зураад и петишн хийвэл үндсэн хуулийг өөрчлөх асуудал яригдана. Тойргоо бодвол энэ айгүй зөв зүйл. За тэгвэл өмнгийн бүсийн ард иргэд илүү одоо татвар хураамжийн өгөөжийг авна гэж үзээд өмнгийн бүст одоо говийн бүст ажиллаж амьдарч байгаа ард иргэд илүү байгалийн баялагын одоо өгөөжийг авна гэдэг ч юм уу ийм хууль санаачлалаа гэж бодъё. 200 мянган хүний гарын үсэг дороол цуглчихна. Энэ хууль тогтоомжийн асуудал мөн үү гэвэл мөн. Шийдэх ёстой юу гэвэл шийдэх ёстой болж хувирна. Тэгэхээр энэ урьдчилаад хийгдэх ёстой нөхцлүүд зөндөө байгаа учраас энэ хуулийг яаран ингэж одоо батлах нь буруу юм аа гэсэн ийм байр суурьтай байгаа. Тэгэхээр одоо энэ хуулийг дэмжихгүй. За баярлалаа. За тамдны гүшүүн дэмжихгүй хэллээ. За гүшүүд үг